За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За ингээд амралтын өдрүүдээ одоо аятай тухтай одоо сайхан амарсан бахаа гэж та бүхэнд бол найдаж байна. За ингээд цуурл ёсороо манай юу болоо дугаарыг манай шинэ дугаар хурж бай. За энэ дугаараараа бид энэ 7 хоног болно өнгөрсөн 7 хоног тэрний өмнөх 7 хоногт өнгөрсөн мэдээллүүдийг базаа түргэхээр шийдлээ. За эхний мэдээлэл бол мэдээж хэрэг энэ амралтын өдрүүдээр бол Amazon-ы одоо талаарх мэдээлэл одоо гарлаа. За Amazon вебсайт бол төлбөр тооцоогоор биткойноор хийнэ гэдэг шуум гарснаа. За биткойны үнэнд бол нэлээд их том одоо өсөлт ажиглагдж. За 40-41 хамгийн дээдлээ $45 хүртэл бол үнэн нь бол ханшин нь бол өслөө. За энэ өсөлт маань бол нэлээд тогтворж иж. Өнөөгийн байдлаар бол 40-41 мянган долларын одоо үнэлгээтэй байна. За тэгэхээр бол энэ Amazon-ы мэдээлэл бол батлагдаагүй тул ханшин нэлээд өсөж байгаа буцаад буугаад хэвэндээ очиж байна. За энэ маань л бидэнд юу харуулж байна гэхээр бол биткойн болон одоо крипто валютын зах зээл бол мэдээж хэрэг бол ямар нэгэн эерэг мэдээлэл цааш цаашдын одоо ирээдүйн бол өндөр байгааг бол харуулж байна. Мэдээллүүд бол компаниуд одоо хэрвээ хэрэглээд эхлэх юм бол биткойн бол өшөө буцаад өсөлтөндөө буюу 65-70 мянган доллар одоо хүртлэе явах одоо боломж бол байна гэдэг нь бол эндээс харагдаж байна. За ингээд дараагийн мэдээлэл бол Tether буюу UST буюу одоо stable coin-ийн талаар мэдээлэл байна. За харамсалтай нь бол Tether-ийн одоо удирдлагууд бол нэлээд том одоо хэрэгт одоо орлоо. За энэ маань бол Америкийн одоо хуулийг зөрчсөн. За мөн мэдээж одоо банкнд одоо мэдээллүүдээ бол үнэн зөв гаргаж өө гэдэг одоо мэдээлэл бол гарлаа. За энэгээр бол удирдлагууд бол нэлээд ноцтойгоор одоо юу гэдэг юм шийтгэл хүлээх бол магадлал өндөр байна. За ингэхээр Tether-ийн хэрэглээ бол маш өндөр байдаг. За энэний дараа энэ хүү мэдээллийн дараа Tether-ийн хэрэглээ бол огцом жоохон унаад одоохондоо бол бас эргээд хэвийн байдалд бол байна. За тэгэхээр бол энэ хүү шүүх хурлал олон энэ хүү мэдээллүүдийн дараагаас бол энэ Tether-ийн хувь заяа бол бидэнд тодорхой болох байхаа гэж бодож байна. За дараагийн мэдээлэл бол Binance. За Binance Exchange маар бол нэлээд олон одоо regulation буюу одоо хуульд нийцсэн зүйлүүдийг хийхээр шийдсэн байгаа. За энэ дээрээс бол KYC бүртгэл буюу одоо know your customer буюу одоо бүртгэлээ баталгаажуулах. Нэгэсэндээ та өөрөө иргэний үнэлэх юм уу, гадаад паспорт юм уу, ямар нэгэн байдлаар Binance дээр одоо бүртгэлээ баталгаажуулах бол зөвхөн өдрийн одоо 0.06 биткойныг бол Binance-ийн өөрийнхөө wallet буюу төрөвчөөсөө татаж авах боломжийг олол нээсэн байна. Өмнө нь бол өдөрт 2 биткойныг бол татаж авдаг байсан. За мэдээч хэрвээ та өөрийнхөө KYC-г хийсэн тохиолдолд аккаунтаа баталгаажуулсан тохиолдолд бол энэ лимит бол танд үйлчлэхгүй. Гэхдээ KYC-г хийгээгүй одоо баталгаажуулаагүй одоо аккаунт бол Binance Bridge дээр бол маш их байдаг. За ингээд Binance маань бол ийм бүртгэлийн одоо баталгаажуулал үгүй хязгаарлалтуудыг бол хийж эхэлсэн байна. За Ethereum. За энэ 7 хоног бол өнгөрсөн 7 хоног Ethereum-ийн одоо price буюу ханш бол нэлээд өслөө. За энэ хүү өсөлт маань мэдээж хэрэг одоо London update буюу London шинжилгээний одоо шуумаар бол болсон. За энэ хүү шинжилгээ бол өнгөрсөн 2 хоногийн өмнө бол маш амжилттайгаар хийгдсэн. За биткойнтай адилхан одоо Ethereum маань бол proof of work буюу одоо та mining буюу олборлолтоо хийхдээ бол заавал ингээд proof of work дээр тулгуурлаж ажилладаг байсан бол одоо бол Ethereum маань бол proof of stake л болоо шилжиж байгаа нь бол ингээд баталгаажж байна. За ингээд stake л ороход бол ямар нэгэн алдаа гарах болов уу гэсэн таамаглал байсан боловч London update бол маш их одоо ямар нэгэн асуудалгүйгээр одоо ингээд шинжлэгдэж одоо шинэ төвшөнд одоо хүрч байна гэж ойлгож болж байна. За тэгэхээр бол энэний улмаар бол Ethereum-ийн одоо үнэлгээ болон үн цэнд бол нэлээд өндөр өслөө. За хамгийн өндөр дээр бол $31,000 $3,100 хүртэл бол өслөө. За ингээд эргээд тогтворчод одоогийн байдлаар нэг $2,900-аас $3,000-ын одоо ханштай байна. За ингээд proof of stake бол амжилттай хэрэгжиж болох уу болохгүй юу гэдгийг бол Ethereum маань бол харуулаа цааш цааштай бол явна гэдэгт бол бид итгэж байна. За ингээд дараагийн нэг мэдээ бол USA Senate буюу Америкийн одоо Сенатын зүгээс infrastructure bill буюу одоо крипто зах зээл одоо крипто валют болон түүний одоо оролцож байгаа одоо брокер болон хувь хүмүүст бол өндөр хэмжээний татвар одоо ногдуулна гэсэн яриа бол маш олон
хоногийн өмнөөс бол одоо сарын өмнөөс бол гарч байсан. За энэхүү биел буюу одоо энэхүү хуулийг бол батлана гэдэгтээ бол тэд бол эрс шулуутсан байна. За одоогор бол сенат бол амарчсан байгаа. Амралтаа одоо дуусгаад энэхүү одоо үйл ажиллагаанд ороод энэхүү хууль маань хэрвээ сенатын төвшөнд одоо манай улсын хуулиар ордогтой адилхан ингээд ороод баталгаажих юм бол өндөр хэрэглээний брокерууд болон өндөр түвшний одоо юу гэдгийг хэрэглэгчд маань бол энэхүү татврыг бол зайлшгүй төлөхөр болж байгаа шиг байна. За энэхүү мэдээлэл бол мэдээж хэрэг биткойн болон крипто валютын зах зээл бол нэгэн том шоу мэддэгдэж байна. За өнөхөр сая өнөөдөр Amazon болон сая тэр Binance Initiative-ийн мэдээлэлээр бол хэдий хэмжээгээр биткойн минь өссөн байгаа боловч энэхүү инфраструктур биелийг бол хүмүүс бол нэлийн хүлээж байна. Энэхүү мэдээлэл хийзээ гарах нь үнэхээр батлагдах нь энэ хууль маань батлагдах нь гэдгээс бол биткойны болон криптогийн бас хувь заяанд бас нөлөөлнө гэсэн байр суурийг эзэлж байгаа хүмүүс нэгдэлт байхад нөгөө тал нь бол энэ бол мэдээж хэрэг бол одоо явцын дунд болоо хийхдэг ёстой. Явцын дунд биткойн бол энийг одоо даван дуулах одоо зам юм аа. Тэгэхээр энэ бол нэг тийм том асуудал биш ээ гэсэн хүмүүсийн байр сууриуд байна. За ямар тач гэсэн энэхүү одоо биел буюу хууль маань бол хэдэн сарын дараа батлагдах байх. За хэрвээ батлагдах юм бол одоо тэрнээс дараагаас буюу дараа жилийн одоо 1 сар 2 сар ч юм уу ингээд үнэхээр одоо биткойны ханшинт ингээд нөлөөлөд явах нь үгүй юу гэдгийг бид харах үлдлээ. За ингээд дараагийн сүүлийн мэдээлэл бол Coinbase. За Coinbase компани маань Apple Pay буюу Apple одоо Pay-ийг одоо өөрийнхөө бирж дээр одоо хэрэгжүүлж Apple Pay-г ашиглаж крипто бад худалдаж авах боломжийг болол өөрийнхөө одоо хэрэглэгчдэд олгож байна. За ингээр бол нэг одоо удаагийн гүйлгэнд нь 100 сая доллар буюу нэлээд өндөр хэмжээний одоо ийм гүйлгээ хийх боломжтой одоо ийм боломжийг бол өөрийнхөө хэрэглэгчдэд олгож байна. За тэгэхээр бол Coinbase, Binance бол хоёулаа том том биржүүд ингээд банк өрсөлддөг. За энэхүү өрсөлдөлтөнд бол мэдээж хэрэг Coinbase маань бол нэлээд бас өөрийн гэшин шинжилсэн шин зүйлүүдийг бас гаргахаар ингээд шийдэж байх шиг байна. За ингээд энэ удаагийнхаа дугаарыг хүргэлээ. За манай одоо юу болов болон онлайн сургалтууд байгаа. Биткойныг энийг болон Binance нэг энийг хувьцаа болон хөрөнгийн зах зээлийн талаар одоо сургалтуудыг та бүхэн маань хэрвээ авахыг хүсэж байгаа бол манай хувьцаа зэг юм гэж ороод та бүхэн маань сонирхож болно. За ингээд дараа 7 өдрийнхөө одоо юу болов суврал хүртэл баяртай. За биднийг дэмжиж лайк болон шеэр хийсэн та бүхэндээ баярлалаа. За ингээд анхаарал тавьсан удаалд баярлалаа.